Өнөөдөр бид Монголд харагдсан луу унжих гэдэг хачирхалтай байгалийн үзэгдэлтэй таарсан хүмүүсийн яриа болон оршуулгын газартай ойрхон буусан нэгэн гэр бүл тохиолдсон явдлууд гэх мэт хэд хэдэн эвгүй болсон явдлуудаас бэлтгэлээ. Та бүхэн тухлан суугаад таалан сойрхоно. За ойр хэдүүлээ босон явдлаа хийгээгүй юм байна. Өнөөдөр нилээн хідэн маш дайжгүй шинэхэн шүлнүүдийг хэдүүлээ амтлах болно. Яг энэ шууд бичлэгтээ орцгоё. За эхний түүх саяхан постлогдсон пост байна. Богинохон хугацаанд нилээн их reaction авсан. Түшгээ энэ комментийг уншихгүй бол бичлэгийг чинь дахиж үзэхгүй. Тушиг ах байна уу? Түшиг ах уу? Ойр ойрхон бидэнд тохиолдсон амьд явдлуудаа хийгээрэй. Гоё шүү гэж. За за за. Окей. Шууд эхлэе. Дайжгүй юм шиг байна. Болсон явдал. Тухайн үед оюутан байлаа. Өвөө маань хөгшнөө алдаад удаагүй хідэн малаа зараад хотод орж ирсэн юм. Нэг өдөр ах маань залгаж ирж өвөөгийнхөө гэр орон барилц эд хогшлыг нь янзал гэж утас цоглоо. Хэлсэн газар нь очлоо. Далан давхрын оршуулгын газрын яг хойно залгаа хашаа байлаа. Урагш харвал хот тэр даяараа харагдсан өндөрхөн газар оршуулгын газартайгаа залгаа юм болохоор булшны чулуу гэх мэт зүйлс тодоос тод харагдаж байсан даа гэж байна. Энэ юм бахта жинхэнэ зураг юм бахта. За инглиэр л эвгүүцдэг штэ. Тухайн үед илүү дутуу юмч бодсонгүй. Олцсон нь энэ байж л гээд өнгөрөв. Оройч болж ажилч зэгцэрч ах бид хоёр өвөөгинд хонхоор болсон юм. Шүнж болж өвөөгийнх маань хуучны хоёр ор хойморт нь арслантай хос авдар түүн дээрээ ганц шаазан модон эмээ өвөөгийн минь хар цагаан зургнууд ганц жижиг ширээ гэх мэт эд хогшилтай ах өвөө хоёр орон дээр унтаж би ч газар гудас дэвсээд хөвтөд өгвөө. Зүүдэнд эмээгийн минь нуруунд дээр урт мөчтэй бараан үзээрийн царайтай зэвүү татсан инээсэн зүйл зүүгдэж эмээ минь гаслантайгаар аврал ирсэн хоолоогоор орилох сонсогдов. Нас уртсан эмээг ярьж байгаа шүү дээ, тэ. Сандран сэрвэл үүрийн 6 цаг өнгөрсөн байсан. 8 цаг хүртэл хөрвөөж нэг л тухай олж өгдөггүй хэвтэж байтал өвөөч босож өвөөг хүлээж байсан юм шиг ахч бослоо. Бүгд зүудэлсэн юм биш үсттэй. Ахыг анзаарч харвал нүдэн доор нь үл мэдэх хөрч цонхийсон унтаж чадаагүй бололтой гэмээр харагдаж байсан да. Өвөө маань сүү өргөж авдарнаасаа зул гаргаж асааж орхилоо. За нэг л юм болж таа. Ах бид хоёрч өвөөгөөс нуугдаж тамхи татангаа би ахаас та яасан? Нүд чинь хөрчиж гэвэл шүн жаахан хөрвөөгөөд зүгээр зүгээр гэдэл яриа дуусав. Тэгс ингэсгээд байж байтал гэгээ тасрав. Би засчгаад унтъя гээд 0 ороод урагш харвал оршуулгын дунд 2-оос 3 хүн холхиж байх нь харагдсан. Нэг нь айгүй өндөр эмэгтэй хүн шиг анзаарагдаж над руу яг ихслэн хараад таг зогсох нь харагдсан. Окей, архичин эсвэл орон эргүү хүмүүс байлгүй юм гэж бодоод орж бид гурав хөзөр тоглосоор унтах ч цаг өнгөрч. Шүн унтаж байтал өнөөх зүуд дахин зүудлэгдэв. Наашаа хараад зогсож байсан хүн ч харагдаад хамаг хар хөлс цувж сэргээд гартал ах өөдөөс тас ширтээд хөвтөж байв. Зочоод үндийвэл ах хүй хүй гэд тайвшруулсан. Бид хоёрч адилхан зүуд зүүдэлснээ олж мэдээд шууд л гарч сүү өргөлөө. Хээ өвөөч аль хэдийн босоод ардаас гараад ирсэн. Өвөө нас зүүдэлсэн юм шүү. Цай уух зуур хилэлгүүл бол болохгүй санагдаад өвөөд бүх зүйлээ л ярьж гарав. Өвөөч гайхаад бид гурав адил зүйл харсан байж таарсан. Окей. Бид гуравч санаа нэгдэн аав ээж гэрийнхэнд хэлвэ. Үдээс хойш нэгэн удхан залж авчирв. Гэрт орж ирвүүгүй юу байдгаараа л ярвааж гарав. Хоёг дуулгаа өмсөж хиц хингэргээ дэлдэж эхлэв. сүрдмээр дуу чимээ тодоос тод сонсогдож, хэсэг хугацааны дараа гэр дун хийх чимээг аниргүй болов. Сархад цагаан идэ тамхи нэрвүүгүй юу, шууд л өвөө, аав, ээж гих хүмүүсийг гаргаж ах бид хоёрыг урдаа суулгаж, дээгүүрээ нүцгэлээд, нүдээ аниад тонгоохыг бид хоёрт сануулав. Ах бид хоёр ч хэлсэн ёсоор нь хийвэл хингэргээ дэлдэв. Үүнтэй зэрэгцэн гэрийн хаяанд байгаа бололтой гэмээр эмэгтэй хүний чихүүц хүрэн тарчилсан гэмээр хоолой нэлээн удаан сонсогдсноо аниргүй болов. Хүйтэн шингэн зүйл нуруу руу түргэж, ташуураа нуруун дээр маань гүйлгэж байснаа зогсолтгүй ташуурдаж гарсан. Нэг зүйлийг ойлгохдохгүй хэлээр амандаа бувтнаж байснаа онгод тэнгэр нь мордоод өглөө. Утган маань ч нүдээ дараад яа яа гэсээр ийм л үзлийн зүйлтэй учирсангүй гэсээр ам нэ. Өвөөгийн маань нүүж ирсэн хашаа нь дээхэн үед, бараг айл байдаггүй байх үед ганц би эмэгтэй үрээ алдаад нутаглуулсан газрынхаа хажууханд сууршиж байгаад насан өөд болж, гэр хууг нь буулгаад хоосон хашаал үлдсэн юм гинлээ. Хит хитэн айл ирсэн ч удаагүй явцгаасан юм гинлээ. Үрээ алдсан их сүнс нь хорогдож хорсоор буг чөтгөр болж үлдсэн юм байна гэж хэлсэн дээ. Номхотгож чадсан ч дараа насанд нь үдэж чадсангүй хэмээн ярьсан да. Өвөө чинь настай хүн болохоор залуу та хоёроос энерги сорж, өөрөө төлжөөд та хоёрын амь насанд ч аюултай байж хэмээн хэлсэн дээ. Эмээгийн минь сүнсийг ч тайван явуулахгүй татаж чангааж байсан юм байна лээ. Эмээгийн сүнсийг дараа төрөлд нь үдэж өгсөн гинлээ. Хаяа эмээ минь зүүдэнд сүү сааж байгаагаар орж идэгтэй. Өвөөч тэндээс нүүж том ах дээр минь эрүүл саруул амьдарч байгаа. Босон үйл явдал болохоор та хэд манд бас ямар газар бууж суурьшихаа мэдэх хэрэгтэй юм байлээ шүү гэж. Зааж гараа. Буугч төхөр болж үлдсэн юм байна гэж хэлсэндээ номхотгож чадсан ч дараа насанд нь үдэж чадсангүй хэмээн ярьсандаа өвөө чинь, өвөө нь тэгэж ярьсан юм биш үү. Энэ нөгөө цэг дасал ерөөс хэрэглэхгүй битсэн байна. Ер нь оршуулган газартай хит ойр байгаа дэмий юм байна лээ. Манай өвөө эмээ хоёр 3 4 км зайдал байдаг байж байгаад өнгөрсөн гүйдэлд дайруулад сүнсгүй болсон байсан. Оршуулгын газартай ойр болохоор нярай хүүхэд энэ төр зогцсыг жалга руу шууд хайчдаг, хэцүү юм байлээ. What? За, арай арай. Тэр сайхан нутгаасаа гараад яагаад заавал хотод нүүж ирээ, тийм амар газар хамаагүй амьдрна гэж боддог юм бол доо. Гэж энэ бас тийм шүү. Ер нь л хот гэхлээрээ л ер нь ийм нэг сайхан газар биш шүү. Манайх нэг гадаад гээл сайхан газар гэдэг шиг л. Ер нь бол дайжгүй, бас сургамжтай л өгүүлэмж байна. Манайхаа над ийм гоё бүтээгдэхүүн ирсэн. Бод шим. Гэт жинхэнэ Монгол махан snack. Үхэр байна, сарлаг байна, адууны мах. Тэгээ өгчтөр адууны махыг идсэн. Удаан идээгүй адууны мах идээд нулимс дуслах шахлаа. Одоо хэдүүлээ үхрийн махыг задлцгаая. Тэгээд бод шим хатаасан махны онцлог нь юу вэ гэхээр яг цэвэр органик бэлчээрийн малын махаар хийсэн. Тэгэхээр одоо аз жаргалтай тал газраа хүссэн өв сургамлаа идээд гүйж ягаад одоо жаргалтай амьдарсан малын мах гэсэн үг. Тэгээд дотроо юм хөөрхөн салфетктэй, чихчлүүштэйгээ ирнэ. За, ингээд 100 г мах. 100 г махан snack гэхлээр та хэд басч болохгүй. 100 г мах чинь өөрөө бараг 200 350 г энгийн махнаас гаргаж авдаг, хатаачаараа ингээд агшдаг. Тэгэхээр уураг, витамин бол аюу сайн. Янз бүрийн орц байхгүй. Мах, давс, сонгино, перц, цагаан га. Янз бүрийн сэжигтэй юм байхгүй. Бод малын хамгийн зөөлөн шим тэжээлтэй хэсэг буюу одоо гуйны махаар нь бол хийдэг. Тэгээ савлгаа нь юм хөөрхөн учраас хаанч хэрэглэж болно. Гадаа, офис, аялал, зугаалга, машин дотор. Тэгээ нөө gym хийдэг хүмүүс уураг одоо креатин, амино гэж байдаг шүү дээ. Одоо тэр чинь бол одоо жинхэнэ natural аар одоо энэ шүү дээ. Ялангуяа адууны мах бол нөө gym хийдэг хүмүүс амино гэж уугаад байдаг шүү дээ тусдаа. Яг natural аар бол энд маш их байдаг. Тэгэл үхрийн махын нь витамин гэх юм бол B12, B6, төмөр, цайр, фосфор юу юу байгаа юм бэ те. Би бол болгосон бол Европ руу оруулж ирмээр санагдсан. Европын нөгөө колонкуудаар ийм хатаасан махнууд байдаг. Гэхдээ энийг бол хаанч хүрдгүү. Бод шим хатаасан мах Номин, Оргил, Walmart, M-Mart, CU, E-Mart сүлжээ дэлгүүрүүдээр болон Бусад супермаркетаар бараг л хаасаагүй ер нь бол зарагдаж байгаа. Тааруул авч та хэд сонирхоорой. Доор Instagram хаягаар ороод мэдээллүүдийг хараарай. За, ингэж бичлэг рүүгээ эргээд орцгоё. За, дараагийн түүх нэлээд их reaction авсан байна. Нэлээд сайн түүх бололтой. Гэхдээ бичсэн хэм маяг жоохон манайхан жоохон зөв бичгийн дүрмээ бас гайгүй ямар биш. Яд зүү газраа цэг мэг тавиад. Би одоо тэгээд зүгээр хүний юм яаж иж бас хитрхи шүүмжлэмээргүй байна. Гэтэ анхаарай шүү заяа. Guys. Аргалаад ямарсан гайгүй уншиж болох байхаа. Бараг 3 жилийн өмнө юм да. Нэг жаахан уудаг ах хүү ирээд миний дүү, би нэг л биш байна. Харуул security хийдэг ухаантай юм. 24 гараад 48 амардаг. Амархаараа ганц хоёр машин зогсоолын мөнгө олно. Хоолунд аваад ганц тамхи 100 татах юм аа өртлөөд ирдэг юм гэж байна. Тэгээд яасан гэж? Яах юу байх вэ, дүү минь? Ажлаа тарж ирээд унтаад өгсөн. Салхинд хаалга саваад онгоочж. Цас шуураад шүн даарад сэрв. Хаалгаа хааж галаа нэмчгээд унтсан чинь нэг бор хөвөнтэй дээлтэй хүн зүүдэнд ирээд ашгүй галтай герт ганц юмны шавхраатай айл таардаг. Азтай шүү гэд архины шавхрууг шор хийдэл хөнтөрчхөөд тухлаад авдаг байгаа. Хар дарж таагүй хонсныг хэлэх үү. Өнөөх аяга эвгүүцээд үнсний боош руу хаг шидчихэд хөгшөндөө элдвийн юм хэлсэнгүү. Зүүд юм чинь гээд ажилдаа гараад явлаа. Нөгөөдөр оройн шүн нэг 100 татчихад унтлаа. Ахиа зүүдлээ. Үүрээр нөгөөх чинь суусан газараа сууж л байна шүү. Чи яв. Яах гэж ирсэн юм гэхэд явахгүй аах гэд хөдөлдөггүй шүү. Архины цагаан солио юу? Бугч төр архины бугч дэв шүүгэлсэн юм уу? Тойроод харуул зүүн гарын хоёр чигчи ядам хоёр хуруу дутуу харагдсан, гялс гараа хатгаад нууж байна гин. Ах хүү асуулаа гин. Чи яавал явах юм гэхэд амнаас хөөх гэж үлээгээд хүйтэн цан уур гарахыг харж сууснаа хоёул гурван өрөг шатар нүүе. Чи хожвол би зайлаад өгье гэж байна шүү. Ах хүү овоож шатар нүүчгдэг. Сүхбаатарын талбаан өвгчүүлтэй хаа нэг ан ман үзчихдэг болохоор тгий энэ муу юу шалиавж гээд ам алдчих ажилтэй. А тийм, Сүхбаатар талбаан яг замын тэр юун замын хойд яг тоглолдог өвөнөр байдаг те. Тэд нар сайн баха одоо одоо тахлаар ах энэ хооронд царай алдаж сулдаад их ядрангуй болоод байж үүнийгээ нэг юм гадралдаг байж сонирхолтой ч юм шиг, адын ч юм шиг энэ зүйлийг ам гарснараа дуусгарчмаар шар ад нь хатгаад байж л те. Сурсан зангаараа 100 татаад унтсан өнөөх мөнхсрий чинь өрөөсөн булан шатсан хуучин өрөг шатар олоод ирчихсэн сууж байна гин шүү. Яг арх уухлаар гарч ирж байгаа байхгүй юу? Хэрвээ анзаарвал те. Өмнө нь очиж сууж аваад нүүж хялбархан хожиж орхив гин. Өглөө нь баг уусан хэрнээ ахиад л бие хүндүр толгойн дүнг хүнд болоод байна гин. Ирэх ээлжнээс буусан оройн бодож энэ мууг өнөө хожчвол дараагийн ээлжнээ санаа амар болно. Юу хүн байх вэ гэж бодоод сурснараа 100 татаад унтав. Яагаад шууд 3 тоглож болохгүй байгаа юм бэ? Түр уух шалтгаан юм биш үү? Дадсан ёсоор өнөөх мө шатраа өрөөд сууж байна гин. Басаж бодоо тоглосон ах хүү ил хожигдоод үүр цайж. Нэг нэг босонд ах хүү сэрээд эвгүүцээд эхэлж тэгээд нэг л үзэж хардаг хүнээс нэг л дэм авахгүй бол их том юм тавьж туухна гэд зориод ирсэн хэрэг байж л те. Юмыг нь хуурдаад үтсэн тэр герт нэг биш гурван сүнс ад байна гэж бов. Учир нь шатрын мэдлэг дутаад сайн нүүдэл мэддэг ахин хоёр хөсрийг хаанаас ч юм нөгөө гайхал олоод ирсэн юм шиг байна. Нөгөө чөтгөр чинь өөрөөсөө илүү тоглолтыг хоёр чөтгөр дагуулад ирсэн биш. Тэгээд ах хүүг амархан мадалсан хэрэг байж. Тэр яаж танаад оров гэд үтсэн. Гэрийн зүүн урд хаяанд хуучин хөдрийн дайтай шар цаас үзэгдэв. Тэрэнд л учир би байх гэж бодоод юутай ч шалгаараа гэд орхивоо. Ах хүүг өнөөш нь хожигдуулахгүй тулд юм хийж өгөх хэрэгтэй. Арц, ганга зэхүүлээд хааныг эргүүлдэг хөгшнийг эрхийг нь үлээж ам татаж зүүлгээд сүү амлуулад давс өгөөд за та тоглодгоороо тоглол гээд явуулав. За, Хүчээ нэмж аваад бүүстлээд явсан шүү. Унтахын өмнө давсаа галдаа ширгэлээд арц гангаа байгуулад эрхээ зүгээд хөвтөв юм. Шүнж болж ах хөрвөөж унтаад ахин үйл явдал өрнөв юм. Зүүдэндээ гэр хөрлөө гал нэмийгээд галдаа давас атгаж хийгээд байна гинэ. Энэ архины үнрийгээгээд арц ганга бас асаагаад байна гин. Тэгтэл өнөөхийн араас давхарлцсан 2 саарал сүүдэр хуулраад сарниж одов гин. Өнөөх хөсрий тогтож ядан нэг л таагүй болж өрөг тавиа тоглосон болж өвгөн ах төвөггүй хожигсон. Нөгөө хоёр нь явцсан. Нөгөө хоёр модыг тоглодог нь сэжиглээд явчихж байгаа юм байна шүү дээ. Арц хүч хасаад болохоор. Ер нь арц хүч чинь ийм муу чөтгөрийг цухтаалгадаг гэж байгаа шүү дээ. Үнэр нь байж чаддгүй гэд. Нэг муу улаан имжээртэй цоорхоо олбог шүү юм сугандаа хавчуулаад хувьсгийн гарч одов гэж үзжээ. Өмнөх өдрүүдээс хамаагүй хөнгөн шингэн сайхан босч ирсэн байна. Өглөө нь хөгшин гэрийн хаяавчны зүүнд хунгар цас доороос нэг өрөөсөн булан шатсан хуучны хар зураг олсон нь хар хурган малгайтай урт бор дээлтэй бор хар гимээр царайтай хүн номхон сууж авахулсан зураг байж ард нь 1979 он дурсамж химээ хөх бэхээр мэлхий хошууд үзгээр таталтуулан битсэн байж мөнөөх хөсрийн эрийн дүр мөнөөсөө мөн байж билээ гэсэн байдаг. Тэр зураг одоо болтол бараан чулуун доор бичээний төмөр хайрцагт тостой даавуугаар ороогоод хаслаж дараад хүлж оршуулга газрын шороогоор буулж хав дарсан билээ гэж. Сонирхолтой л юм. Ер нь сонирхолтой л юм. Бас зөвүүн л юм ер нь. Тэгэхээр тэр зургийг постлсон бол бүр л зөвүүн байх гэсэн баг. Тэ? Анх удаа л ингэж сүнстэй хал зүтсэн хүнтэй таарсан болохоор би ч бас ах хүүг багтаж бас л гайхаж байсан. Ах тэгээд ч хоосонгүй юм билээ. Эд залууд нь нутгийнх нь юм үзэж хардаг хүн хэлж байж та зүгээргүй шидтэй хүн шүү. Залгуулж явж чадвал заяа өндийж түмэнд тус өгөх чадахгүй бол тиймхэн бор амьдрал туучих вэ гэсэн байдаг. Даанч насны намар залгаж залууд нь хэлсэн хүний үгээр болоод утсан болохоор илүү үгэлж хүнийг хоромдоглоод юу хөөгээ санаад илүү дуурал үг хоцорч байжээ гэж. Цаанаасаа л нэлээд юм мэдэрдэг, арай бусдаас илүү мэдэрдэг хүн байсан юм байна л да. Тэгэл ямар сайндаа чөтгөртэй шатар тоглох вэ? Тэгэхээр та чөтгөртэй шатар тоглосон хүн гэж ёстой сонсож байгаагүй бах. Чөтгөр ч юу яах вэ? Сүнс л юм байна. Ер нь бол 79 онд эд үедээ гэхлээр чи нэг 50-ад оны хүн байсан юм уу? Сонирхолтой нь хожихгүйгээ мэдээд амьддаа шатар сайн мэддэг байсан сүнстэй хамжин гэж байна гэж бодохоор л нэг ёсондоо булхайцсан ч ах бас надаас дим авсан адилтай адил годилтой годил яг тэнцүү байгаа зэнэ. Хин хин л ер нь хүч нэмсэн юм байна те. Окей, ер нь бол дайжгүй шүү. Ер нь бол дайжгүй. За, Монголд нэлээд сонин хачин байгалийн үзэгдлүүд бол харсан хүмүүс байдаг. Тэгээд тэрний нэг жишээг өнөөдөр харцгаая. Нэлээд олон реакшн авсан. Гэтэ жоохон өмнөх пост юм биш үү? За, байгалийн сонин хачин үзэгдэл харж байснаа дурсан хүмүүс байвал комментээр бичээрэй. Миний харсан зүйл гэвэл хүүхэд байхад 100 болгон өвөр хангаад өвөөгөндөө очиж амардаг байлаа. Тэр жил амар зуд болдог жилийн дараа 100 өвөөгөндөө очдог өдөр маш хүчтэй цахилгаан цогсон ширүүн бороо орвоо. Хөдөөний айл чинь жам ёсороо өрхөө татаад аргалаан бүтээгээд ааруулаа оруулдаг да. Тэгээд хаалгаар л гэгээ тусдаг учраас хүүхдүүд өвөөгийн том гэрийн үүдэнд овоороод дотноос нь усуугаад л би тусаж байгаа ус харж байгаад гинэт нүдний болонд юм үзэгдэхээр нь сайн хартал тэнгэрт бүрхсэн үүлнээс маш том хар бараан юм унжиж байсан юм. Гайхаад хий юм хараад байгаа юм бах та гэд хажууд байгаа үеэлүүдээ тэрийг хардаа гэтэл бүгд л юу вэ? Юу вэ гэцгээгээд нилээ хэсэг хугацаанд ажиглалаа. Бүрхсэн борооны үйл айжим айжмаар нүгээд байгаа хэрнээ тэр хар юм л хөдлөхгүй. Тэгээд эмээг баг гэрээс дуудаад эмээ тэрийг хардаа гэсэн эмээ маань олж харчаад бурхан сахиус минь баян хангаа минь юу олоод харчваа битгий хараад бай гэд бид нарыг гэрийн хоймор руу хөөгөөд хүүхэд л болсон хойно хаалга руу байн байн гүйлдээд имээд загнуулан байран хөдлөх нь хармаар санагдаад хамгийн сүүлд нь юмны сүүл шарвж байгаа юм шиг 2 3 хөдлөхт нь 2 3 удаа аянга цохиод алга болсон юм. Эмээ маань бурхандаа зул өргөөд л майн уншаад л залбираад байж билээ. Зуд турхан болоод удаачгүй байсныг хэлэх үү? Тэнгэр хангаагаасаа их л айсан байж билээ. Том болох тусмаа тийм байгалийн үзэгдэл байх боломжгүй гэж боддогч олуула харсан учраас бичиж байгаа юм шүү. Нилээн сонирхолтой санагдаж байна. Жинхэнэ харийн нисдэг бит мит юм шүү. Аа. Яалчгүй л олон л хүн харсан юм да. Том хар юм унжаад, том харийн нисдэг бит, харийн нисдэг хөлөнгөл хөлөглөл байжээ. Эсвэл бурхны ямар нэгэн харах ёсгүй юм харцсан уу? А доор нь ижлэхэн юм харсан хүмүүсийн коммент байгаа юм биш үү төө. Өвөөгөө бурхан болсны дараах жил нь чандрыг нь төрсөн нутагт нь өргөсөн юм л да. Говь Алтай аймгийн Төгрөх сумын Өвгөн хайрхан гэдэг хайрханд бүрхэг хүйтэн өдөр бараг 2 км газар дөрвөн хөллөж байж гараад төрсөн буурных нь зүг чандрыг нь өргөсөн юм. Яг буцаад явах гэтэл манай нагаз ах тэрийг ийм сонин юм байдгаа гэхээр нь юу гэсэн чинь өвөөгийн маань төрсөн буурн дээр нар тусаад тэнгэр яг тэр хэсэг жижигхэн цоорхой гаргаж цэлмээд байж билээ. What? Нутгийнхан тэнгэрл нилээн яаж тэ гэрэлт гээгээ тусгаж тэ тэ. За энд нэг ойролцоо юм бичсэн байх шүү. 98 оны өвөл хөдөө өвөлжөөд 12 сарын үед шүн хүүгээ хүлчээд хуурайлах гэж байхад утаатай онгоц шиг хүнсэн дуу гарч байснаа бүр ойртоод тэгснэ газар хөдөлж дайвалзаад яг манай гэрийн голоор хоймроос үүд рүү газрын доогуур амар хүнсэн дуутай юм өнгөрсөн. Яг тэр үед хиймрийн авдар дээр байсан сувенирууд бас үүдний иргэнэг дээр хураалтай байсан шаазангууд харшиж дуурайд би айх гайх зэрэгцээд нөхрөөн дуудаж сэрээж хэлж байж билээ. Өглөө хаяа дарж буусан хоёр айлаас асуухад хатан мэж маань яасан доогуур нисэж байгаа онгоц вэ гэж ботсон гэсэн. Яалчгүй дээр үед Монголд харийн иймэрхүү юмнууд байдаг л байсан байгаа хгүй. Бас саахалт өвөлжөөнд байсан айлын ихч мэдсэн байсан. Одоо болтол тэр юу байсан талаараа би огт мэддэггүй шүү дээ. Энэ постыг хараад гинэт санаа дурсам сэргэлээ гэж байна. Газар хөдлөхөд тэгж дуурд юм байна лээ. Амар дуу ойртож ирээд байшин шажигнаад явчихсан гинэ. Улаанбаатарын өвөр. За энэ нэг зөвүүн бичсэн биш үү? 11 билүү 12 настай л байсан байх. Зуны амралтаараа дунд говь аймагт очиж амардаг байсан юм. Ямар ч үүлгүй цэв цэлмэг халуун нар ээсэн өдөр ямаагаа саах санаатай холбож эхэлж байтал гинэт гэрийн эгц дээр маш ойрхон зайтай жижиг хэмжээтэй хар үүл цуглаал нар хаагаад хүй гэхийн завдалгүй хүчтэй бороо асгарснаа удаачгүй том том ширхтээ мөндөр амар их хэмжээтэй хэдхэн минуталд ороход ногоон өвс нөгөө алдартай цав цагаан мөндрүүдээр хучигдаж билээ. Тэр хооронд сандралтаад аргалаан хучиж холбож байсан хэдэн ямаагаас салгаж байх хооронд үсрээл 5 минут л байсан баг. Гинэт үүл цуглаад орсон шигээ хэдхэн секундэд замхраал цэлмээд юу ч хүү алга болчихсон. Үсрээл 10 м радиуст л орсон бусад хэсгээрээ огт ороогүй. Тэр үүлнээс л болсон байх. Бүгд шалав норчихсон. Өрхөөч татаж амжаагүй. Гэртээ ортол гэрийн хойморт урт хорхой могооны зуулцаг урт нь үсрээл 20 см л байсан баг. Байхлаар нь айсандаа имээгээ дуудтал энэ нэг л ярьсан түүхтэй ойролцоо санагдах нэг урт хорхой лусын янтам амтан гэдэг. За имээгээ дуудтал орж ирээд толгой дээр нь сүү тусаагаад урд нь тавхтай идээгээ тавиад гэрийн хаяагаа сөхөж байгаад өөрөөр нь гаргаж явуулж билээ. Энэ гэхдээ сонсч ирсэн түүх юм. Дараа нь учрыг нь асуутал лусын амтан гэрт нь орж ирэх сайн заавал сүү тусааж эдээний дээжээ өргөдөг юм. Манай гэрт орж ирсэн болохоор энүүхэн хэсэгтээ ингэж их хуур орж л дээ гэж билээ. Энэ үйл явдал миний харж байсан хамгийн сонин Бас үзэсгэлэнтэй байгалийн үзэгдэл байсан да гэж. Лусч магадгүй шүү. Жаахан байхад гол дээр мэлхий байж тоглоод их загнуулж билээ. Мэлхийгээр тоглохоор бороо ордог гэд тоохгүй тоглоол бороо ороод л байдаг байсан да. Энэ яг жоохон үнэнтэй гэхдээ та нар тэгжсэн үү? Дараа нь лус хийлгэнүүлсэн гэд бөө юм болсон. Тэгээ ер нь ингээд тоодгүй тэгэл өө яа мэлхийгээр бороо орчлоо гэж амар ярьдаг гэсэн шүү. Хэдүүлийн нэг түүх уншчихлаа ялаа. Энэ түүх арай биш үсттэй. Нэг лусын урт хорхоо байсан тэрийг ингээд андуураад алдсан чинь яасан ч гэлээ тийм. Өө ингэж шүү. Луу унжих гэдэг гисэн эмээг маань жоохон байхад тэгж луу унжиж байгаад үүлээ алдаад доошо унсан гэсэн. Очоод үзтэл нүцгэн ботх шиг юм хөвтөж байсан гэл тэгдгийм байна лээ. 2014 онд бас Үүр хангай аймагуудаар бас их хүчтэй хувь салхи, аян цахилгаантай усраг бороо орсон, үхэр энтрийг зүгээр дээр л хийсгэж байсан гэд байсан. Тэгэхэд бас нэг лууны сүүл шиг юм харагд. What? Луу унжина. Луу байсан биш төө. Эрдэнэт луу унжих үзэгдэл болж, луу унжих гэдэг нь хувь салхи, аадар бороо орох зэрэг байгалийн сүрт үзэгдэл. Ажээ 20 74 онд Хинтэн аймагт луу унжих үзэгдэл болж хүчтэй салхи шуурга тэгж байсан бол 13 онд Архангай аймгийн Чулууд сумын нутагт Торонт ям гэдэг газарт хувь салхи босч энэхүү үзэгдэл гэж юм. Ялаа харъя. Хар юм гээвс. Энэ бол хар харагдахгүй л байна да. Гэтэ сүртэй харагдаж шүү. Америкт бол ийм үзэгдэл буюу торнадо хувь салхи болоход ойр хавьд байгаа хот суурь нь гамшигын үеийн түгшүүр зарлаж гар утас, телевиз, радио мэдээлэл хүрэх арга хэмжээ авдаг юм байна лээ. Байгалийн онц харин Америк чинь бүр амар нөө кино минон дэр чинь зүгээр барин кино минон дэр чинь баг авч хийчих гээд байдаг үстэй. Гэтэ гоё харагдаж байна. Яг нөө Монголын тэнгэрт бол бүр ийм цэлмэг бүр хамаагүй том сүртэй харагдаж байна. Гэтэ магадгүй ийм жоохон бараан үүлүүдэрээ ингэж луу унчих юм бол яг жоохон хар бараан эвүүл харагдах байх. Ер нь бол ингэж харагдсан байх та. Хараа. Энэ бас зэвүүл харагдаж байна те. Зэвүүлээ. 14 он тэр хүү салхинд дайруулж билээ. 14 те сая 13 гэсэн үү тэр хавцаа байлаа. Маш том мөндөр орсон. Машины дээвэр цонхыг хаг цохиж байсан да. Жижиг мал цохиулаад унаж байсан. Алганд багтахгүй мөндөр байсан. What? Зохиулж байгаа юм шиг, чулуугаар шидүүлж байгаа юм шиг орно өстэй. Байгалийн үзэгдэл гэхээс илүү сонин амтан харж байсан гинэ. Дүүтэйгээ явж байгаад нэг юмны орилох чимээ сонссон. Гайхаад доошо хартал хөл доор нэг өгц шиг гэхдээ хөх ягаан өнгийн хизээч хараагүй амтан байсан. Өнгө нь гоё байсан болохоор сайн ойртоод хартал жижиг жижиг шүдтэй шаргал өнгийн хөмсөг сормостой. Том дүрлэгэр нүдтэй долоовор хуруу шиг хэмжээтэй амтан байж билээ. Нүдэндээ итгэхгүй жоохон ойртол урдаас орилсон. Яа эвгүй байна. Айн өстэй ёо юу вэ? Аа ямар хөөрхөн амтан бэ гэсэн чи өөдөө. Тэгээд л айгаад шууд гэрлүүгээ гүйсэн чи тэрнээс хойш хідэн өдөр халуурс дэмээрээд эмээгээсээ түүхийн мах нэхэж үсээ зулгааж уйлсан байдаг юм. Гэхдээ тэр амтныг сайн сандагч тэрнээс хойшоогоо гэрийнхнээсээ л сонсож байсан. Гарах юм уу? Манай муу гарна гэнэ өргөнөөсөө. За гар гар. Иймэрхүү юм шүү гинэ. Тийм байна. Миний харсан зүйл яг л ийм байсан. Толгооноос бусдыг бүгдийг нь харсан тэр үед энэ ухаалаг утас байсан болж би од цаашаал болох байлаа. Нүдэрээ харснаас өөр нотлох баримтгүй ботлоор их болохоор их харамстай гэж байна. Иймэрхүү юм байна. Мөн л юм байна. Ер нь бол юу лээ лууны сүүл гэл юу лээ? Луу бүгт их. Луу унжих. Луу унжих. Окей. Энэ зурган дээр бол бас нэлээ эвгүй л харагдаж байна. Нэрээ яг л луу шиг харагдах юм байна. Ер нь бол эвгүй юм байна. Тэгээ сонин амтан гиснээс энд нэг сонирхолтой бас пост байна. Элдв үлгэрийн амтад харсан хүн байдаг болов уу? Би багада хөдөө хөвсгөлд яг иймэрхүү 8 хөлтэй бор морь уулын жижиг толгодоос давхиж гарч ирээд нүдэнд хальт үзэгдээд уусаа далга болох шиг болж билээ. Нүд буруу харсан уу эсвэл хүүхэд үеийн төсөөл байсныг сайн мэдэхгүй. бараг төсөөлөл байх. Гэхдээ тэрийгээ санаад судлаад үзэхэд Норвег, Швед үлгэр домогт гардаг. Один гэж бурхан 8 хөлтэй морь унадаг гэж үлгэрт байдаг юм байна. Энэ групп дээр нэг хүн луу харж байсан гэж оруулсан байсан. Ер нь хүмүүст ингэж үлгэрийн амьтад харагдсан тохиолдол байна уу гэж байна. Луу унжих гэдгийг бол хэдүүлээ сая харсан. Монгол ардны үлгэрч бас 8 хөлтэй морины тухай гардаг гэж. Okay. Ингэнэ. Энэ ч үлгэр домгийн амьтан биш л. Гэхдээ 12 13 настай байхдаа зуны амралтаараа Дунд Говь аймгийн Адаацаг суманд зусдаг байлаа. Нэг өдөр хонь ямаагаа аясаар нь хариулаад явж байтал нүдний буланд хальт нилээн шигүү урт дуу дэрс хөдлөх шиг болов. Тэр өдөр цэлмэг салхигүй байсанд гайхаад шилбүүрээрээ дэрснүүдийн хөдөлгөөд үзтэл бараг 1 литрийн бетон шиг хэмжээтэй, сүүл нь орохгүйгээр бүдүүн им аврах том голио байж байсан. What? Ийм голио гэсэн үг. Анх удаа л тийм том голио хараад нилээд айж хэсэг зогтсондоо сайтар харж авсан. Даанч гэнэт гүүгээд явхаар нь ардаас нь 2 3 алхмын зайдаа дагаж явсан ч хөрс, шороо, чулуу, дэрсний өнгөтэй ялгаж харж чадхааргүй уусан шаргал ногоон зүстэй байсан болохоор алдчихсан. Тэр том голио хурдан хурдан явж, том хөлөөрөө, урт урт хөлөөрөө. Тэгээд яаран хараад гэрт байсан хот хөдөөгийн залуу хүмүүст хэлтэл юу гэж тийм том голио байдгийг наашч гээд шоолоод болдгоо. Харин хөдөөгийн айлын имээ маань тийм том байж болвол яах вэ? Говь газар юу ис байх вэ? Ёстой л ховор юм харж тэ. Имээ нь өдийн наслахтай, харин тийм томыг харж байгаагүй юм байна. Азтай байна гэж билээ. Дараа нь хотдоо ирээд найзууд гэрээхэндээ хэлэхээр шоолоод л байдаг байсан болохоор хэнд ч ярихаа болцсон. Би өөрөө шилбүүрээрээ биеинд нь хурч араас нь дагаж яалчгүй явсан болохоор одоо бол надад сонирхолтой санагддаг хэвээр л байдаг. Одоо ч гэсэн хаа нэгтэй байсаар байгаа гэж бат итгэдэг дээ. Одоо харин байвал зураг, гар утас, хүн болон гар утас камертай болцсон, зүгээр нэг юм харах байх шүү те. Кинг Конгийн авраг шавжнууд санаанд орчлоо. Тэр Кинг Конг дээр байдаг мангар том голио шиг юм. Голиог нэр англиар юу гэдэг, том голионы зураг харах гэсэн чинь голио гэсэн чинь голио it's cool гинэ. Орчуулад байгаа giant weta гэвэл яах вэ? What? Саяын хүн ч худлаа яриаггүй бололтой хөөрх юм. Ийм том голио бэд юм шүү дээ. What? Йоо, хараа. Йоо. Миний гартай ч зүйл шүү. This insect weighs up to 71 grams and measures up to 10 centimeters without counting its long antennae or its powerful legs, being the largest insect documented in Хамгийн том шавж гэж бас бүртгэжсэн юм биш үү? largest insect documented in Монголд бол байгаа л ах. Монголд бол байгаа. Яаж ч утсан байх хэвээр Монголд бол. history and surpassing in weight Ялангуяа говийн нутгуудаар бол байж л таа. and size a small bird, such as a simple sparrow. But don't be scared. These guys are total herbivores, munching on leaves and flowers Бүтэн луун идэж ш төө. Guys, нөгөө голионы бүхс долоодог биш ээ, голионы бүхс сордог хүмүүс аа. Нөгөө голионы бүхс сорчдог ах нар байдаг штэ. Тэр барыг цадчих юм шиг хөөе. Биен сайн гээд та нар сорох уу? Биен сайн гэвэл та нар сая төгрөг гээд үйл сор гэвэл яах вэ? Өгөхгүй та нар. Сорох уу та нар? Сая төгрөгийн сорох юм байна уу? Байвал доор comment бичээрэй. Video call хийж байгаа соруулъя. all night long. They're kind of like the chill Йоо. giants of the insect world. They prefer to avoid conflict and would rather scurry away and hide than fight. These insects play an ecological role similar to that of rodents in nature, preying on small, dead, or diseased insects. During the day, the weta hides in the holes made by the beetles, which it enlarges with its powerful jaws, while at night, Энэ бол том харагдчих шүү. Тэгээ гартай харьцуулбал хэр том юм. Зүгээр камера ойртоос авсан юм шүү. Йоо, энэ ч амар том харагдчих юм да. За, энэ жинхэнэ нөгөө 1 литрийн бетон шиг гэдэг чинь энэ байна да. Саяын гартай ижлэх юм ч юм уу. Бас том байна, том. Ийм том байд юм байна хөөрхөө. Худлаа яриаггүй юм биш үү хөөе. Та нар шоолохоо болоорой манай найзыг. Гайхалтай. Ямар байгалийн шалгуураар зарим нь ийм том биетэй төрдөг байна. Над шиг.